Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын статистикийн салбарыг 2016-аас 2020 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2017 оны 5-р сарын 18-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар явуулж төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороод эрх тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэхэд бэлтгэсэн тухай асуудлыг 2017 оны 5-р сарын 24-ний өдрийн хурлаанаар хэлэлцээд нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэг бүрчилэн тусгасан эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Улсын хурлын нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналуудыг дараах байдлаар төсөлд тусглаа. Үүнд 1. Тогтоолын төслийн 2016-аас 2020 он гэснийг 2017-аас 2020 он гэж. 3-2 дахь дэд залтын улсын хурал тайлагнаж байх гэснийг улсын хурлын эдийн засгийн байнгын хороонд 2019-2020 оны 1-р удирдлагт тус тус тайлагнах гэж өөрчлөх саналуудыг төсөл тусгава. 2. Төслийн хавсралтын 4-р бүлгийн зорилт 8-ыг бүхэлд нь 22-1-10 дахь мөн дэд залтыг эдийн засгийн тооцоог олон улсын стандартын дагуу сайжруулах, нөөц ашиглалтын хүснэгтэн тусгах гэж өөрчлөн найруулах. 6-2 дахь залтын 2018 оны 6-р сар гэснийг 2019 оны 1-р удирдлаг гэж, 2020 оны 6-р сар гэснийг 2021 оны 1-р удирдлаг гэж тус тус өөрчлөх. Хөтөлбөрийн хугацааг өөрчлөсөнтэй холбогдуулан 2016 онд хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийн талаарх 2-1-2, 2-1-6, 13-1-8, 13-1-23 дахь дэд залтууд болон эдгээр арга хэмжээнд зарцуулсан 2.8 тэрбум төгрөгийг хөтөлбөрийн санхүүжилт хэсгээс хасах зэрэг саналуудыг төсөлд тусглаа. Монгол Улсын статистикийн салбарыг 2017-аас 2020 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн үг хэллэг, найруулаг, хөдөлгөөний техникийн засваруудыг хэлсэн эцсийн хөтөлбөрийн төслийг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол Улсын статистикийн салбарыг 2017-аас 2020 онд хөгжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За